Бичлэг гэнэ. Өө, хэдүүлээ би сая имэйл татсан байсан юм аа. За, имэйлээ татчаад одоо хэдүүлээ шинэ би өнөө ээж утсан дээр ахныгаа тоглож байсан юм аа. За, би өөр утсан дээр ахнаас тоглож байсан болон бичлэг нэг утсан дээр хийж байсан. Тэгээ одоо яг гоё тоглоом бичлэг энэ дээрээ би гоё YouTube суваг дээр гоё бичлэг хиймээр санагдлаа. Яг тэгээ би 5 сарын дараа ирж байна. Та нар амьд үү? Би амьд. Yo, what the fuck, what the shit, what the shit. Одоо аймар сугак намайг хүлээж байгаа. Йоо, би нөгөө энэ Калиагаас биш, би юу энэ юм бол 3 сар болж байгаа. За, тэгээд хэдэн секундын дараа эргээд уулзцгаая. Арай их ажлаа хийгээд дахиад эхэлж байна ёо. Оо, та нар ичж юу? Оо, эндээс энэ хөдөө зүг байгаа гоё бичлэг хийн гоё байх. Шүү, техний бичлэгээр эмэйл бичлэг хийгээд энэ та тий. Ерөөсөө тий бичлэг хийгээгүй 5 сар алга болчихсон аа. Ингээл 5 сарын дараа бичлэг хийгээгүй эмэйлийн бичлэг хийж. Энэ миний карьер. Нэг шинэ баатар таглаад гаалж өгсөн шүү дээ. Байж да, тэгээд хэдэн секундын дараа уулзъя гэсэн чинь бараг болчихлоо. Үу хэн гэхдээ хуучин цалыг харалтай. Зүгээр султал гац тий. 10 жилийн уулзалтандаа очив. За, тэгээ надтай найзалмаар байвал ийм их ах шүү. Хоёр дахь удаагаа Ийм юм шиний зүрхтэй. Тийм гал гэдэг нэртэй. Тийм ийм нэг ах байгаа шүү. Тийм. Тэр ядаргаад ирдэг. Таньдаг. Даанч Батзоргийн залуу Яа гараач. Энэ бол тийм миний ээж дээр одоо гэхдээ би энэ дээр бичлэг хийж чадахгүй гэсэн. Яг ээж утсан дээр YouTube бараг л байдаггүй. Гоё арга олчлоо. Би наркаар тоглож байгаа бичлэг хийнэ. Энэ яагаад над би яагаад дээшээ ороод байна? Хий юм би аймар Би бүр аймар гоё гоё скин болоо би бүр. Цаанаас ирж байсан машиныг харсан. What the fuck, зүгээр ээжсэн юмтай болоод наачих. Эхнэр нь үл хөдлөхөөр болоод газрын захирал. Аа, манай хангааг эхнэр болохоор өмгөөл эгч юм байна. Юу ах уу? Ой, шинчамайда жада. Одоо аймар сугад ирж ихэд хэдэл ална, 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 ална. Жишээлбэл, энэ холбооноос томилсон хүчингийн иргэдийг өмгөөлөх ажил. Йоо. Хүчингийн иргэдийг улсаас өмгөөлөөд яадаг байна. Тэрний тодорхой ялыг тогтоогоо шоронгон Бадида. Яг уу би нь л өмнөх тоглолтон дээр юу Москваар зүгээр галзуу шүү дээ. Яг уу аль бодч би Москваар хожигдож үзээгүй шүү дээ. Голдноос бууж үзээгүй. 6 FP 17 голд. Тэгээ нэг бронз. Аль байгаа энийг өөр гэж үзсэн. Энэ авчлаа. Тэгээд явахдаа ирээд 2 сар болж байна. Хэдүүлээ уулзах. Өмнө найз чи тэгээл гэж. Тэнгүүтээ би хангай сарны хоёртой яриад хаана хэзээ Яг яаж бичлэг хийгээгүй 5 сар. 5 сар хийгээгүй. За, 5 сар хийгээгүй болохгүй л яг үнэндээ бүтэн 2 7 1 сар бичлэг хийгээгүй шүү дээ. Тэр бичлэг хийхгүй. Зөвхөн хотод хэдүүлээ таарахгүй гэж. Зелонг, Нана, Лесли, Тэгрэл энэ юу ижүүл. Тэгээд Альфа, Мие, В, Стес, Балмонт, Балмонт эсрэг Жулиан, Тэгрэлийн эсрэг Альфа, Леслигийн эсрэг Мия, Нанагийн эсрэг Фэл, Стесийн эсрэг Зелонг, арай буруугаар явчихсан уу? Альфагийн эсрэг Зелонг, Балмонтын эсрэг Тэгрэл, юу лээ? Стесийн эсрэг зүгээр эхлээч бүр мартаад тэгчихлээ. Йоо, би дээр явах юм. Би бүх юмаа болгочлоо гэсэн чи яг бүх юмаа болгохгүй биш. Жоо гацалтай байгаа шүү. Тэгэхээр үхэж мөхөн угаасаа. Энэ арда. Манай jungler ямар тэн юу. Би jungle хийдэг. Ээ би метер хон метер хон. Ямар ч юм бол. Чи ёо ёо чи миний миньонуудыг баня тантаа чи. За юу би бүр ажиллаа. Би бүр ийм аймар сонирхол. Ой би хариад хүрээд ирлээ ёо ёо. Чи яах юм аах ингэ. За би бүх одоо цол нэгдэг толтой YouTube дээр байнга бичээд явчихна. Би бол өдрийн 1 цагаас 2 цаг хүртэл бичлэг хийнэ. Тэгээд би одоо 5 цаг бичлэгээ эдитэлж оруулнаа гэдэг бол би батан хэлж чадна. Тэгээд хэдүүлээ гоё эртхэн 7 минут гоё эдит хийх бол та нартай цуг болно. Би бол Grandmaster нөгөө аккараа пик орох гоё харгалцаа. Одоо энэ нөгөө бичлэг дээр тоглож байгаа бичлэгэнгүүдээ тэрийнхээ уурхай утсан дээрээ бичиж аваад тэгээд эндээс оруулангуудаа яаж болох юм те. Тэгээд бичлэг хийнэ. Jungle хийж байгаа. Бас H2 цомыг байхгүй бол нохоо бол цомыг нохоо бол хэд гоё дөрвөн level хүрээд алсан заа. Тэгвэл gold дээр хамгийн муу мөртлөө kill хийгээд байж байгаа. Амдаа өрсөн шавтсан хэлээрээ түлхэж болохгүй шүү дээ. Хэлээрээ түлхчлээ. Одоо ямнаа. Ваня Одоо нэг нэг ингээл. Чи Хүү амтаа өрсөн шартаас хэлээрээ түлхэж болохгүй амтаа өрсөн шартаас минь хүрээд ирээч дээ. Өөрөө хүрч ирж үнэгүй байсан. Зүгээр л үнэгүй байсан. За доош явчаад эргээд уулзъя. За би хүрч ирлээ. Жон паузлсан. Йоо fuck бүтэн комбогоо алдчихлаа. Одоо би стос ёо яра стос гэдэг юм би. Oh fuck you ма. Би бүгдийг алсан шүү. Би бүгдийг алсан шүү. Алсан шүү. Одоо нөгөө жижиг юм болоод гоё болчин. Би kill армилжсэн. Одоо нөгөө юу жүлэн чи хөөрхий явсан байгаа. Энэ төрөлд энийг алж ингэж байгаа. Ингэж байгаа. Энийг нь аа энэ өөрөө яа миний хуруу мэдрэхгүй хуруу мэдрэхгүй. Юу сүүл яг өгч чад хуруу мэдрээд юу Амар л. Ваня. Баяа тогломоор гац. Одоо бас шийдсэн заяа. Телепорт 3 секундын дараа л чи 1 2 3. Ингээл хэлж хэлж байгаа зү шийдчих юм амархан. Бобо. За сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол Хончин лавгагийн сүүл дуу. Зүгээр л маяг гүйл чинь надаас илүү над дэлгэц хүмүүстэй биш хөдөлгөн дуу болон ялал мод хэдий олон дүүнер да хөдөөнөд харуулан хөрөг шиг харуулаа эрхий хурууд харуулаа дуухан олон хамаагүй зүгээр мань хөдөө над за би кил гэж юм. Та найтайгаа бүрслээ чи. Тийм одоо миад байгаа зүг те. Энэ миний зүгээр ингээд алаа. Ингээ улаан болгож явуулаа. Явсан power up бүрчиж мөрслээ те. Гэс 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 нүдэр өгсөн гэс нүдэр нүдэр bro нүдэр bro. Гой гой галзуу. Яг хүмүүс нэг нэг орж ирэхэд ингээд нэг арга ажиглаад алан заа. Team destroyed a turret. Манайхаас бүхний чадаж эхэлж байгаа шүү. Бичлэг үзэх хүмүүст ойлгоо. Хоёрын талаар нь Ариа өөртөө үнэн Манайх мундаг шүү. Гэвч түүний энэ хүчээр Зүгээр энэ бичлэгээ дуусгахгүй бол бүү 10 минут болсон. Эдэлтэй 3 секунд болсон. Би Roblox бичлэг хийх гэсэн боловч миний утсаар манай дүү арай л Roblox Roblox. Би энэ утас газар юм уу чи Нэрээ мэдэхийг шүтэж турна гэсэн итгэлээр гялгар удаа бие орон хэвтэж буйгаас Enemy has been slain. Тэрээр энэхүү арга үнэхээр Оо миний онгод ороод ирчихлээ. Гартаа хатгасан чийвсээ Одоо би бүгдийг алнаа. Энэ бол түүний тэсвэр тэвчээрийн бодит зүйл. Энийг идэл.